Зарим төрлийн дараг эрхэм гүшүүдээ 2021 оны 12 дугаар сарын 30-ны өдөр батлагдсан шин сэргэлтийн бодлого батлах тухай Монгол Улсын Их Хурлын тогтоолын 4-р хавсралтаар тус бодлогыг хэрэгжүүлэх үүрээн засгийн газраас боловсруулж Их Хурлд өргөн мэдүүлэх хуулийн төслийн жагсаалтыг баталсан. Үүний дотор зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг түр зогсоох тухай хуулийн төслийг боловсруулж 2022 оны 1-р сард багтаан Улсын Их Хурлд өргөн мэдүүлэхээр заасан байна. Төрийн хяналт шалгалтын улмаас хүн цуртал нэмэгдэж бизнес эрхлэгчдэд дарамт учирч байна гэсэн ойлголт олон нийтийн дунд түгээмэл байгаа нь олон удаагийн судалгаа тэдгээрээс гарсан дүгнэлтэд дурдагдсан байдаг. Тухайлбал мэрэгжлийн хяналтын байгууллагын статистикаас үзэхэд 2020 онд 9903 аж ахуйн нэгжийн 9920 объектэд төлөвлөгөө хяналт шалгалт хийхээр төлөвлөснөөс 62.2% буюу 6159 аж ахуйн нэгжид хяналт шалгалтын ажлыг хийж гүйцэтгсэн байна. Коронавируст халдварт цар тахлын улмаас эдийн засгт үзүүлж байгаа сөрөг нөлөөллийг бууруулж эдийн засгийн үр ашгийг нэмэгдүүлэх эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэхэд төлөвлөгөө хяналт шалгалтыг түр хугацаанд зогсоох нь бизнес эрхлэгчдэд эргээр нөлөөлөх ач холбогдолтой гэж үзэж байгаа тул энэхүү хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төслийг дараах байдлаар боловсруулсан болно. Үүнд хуулийн төсөл нь 2022 оны 2-р сарын 1-ний өдрөөс эхлэн 2024 оны 12-р сарын 31-ний дуустал үйлчлэгээр хугацаатаар төсөл бичигдлээ. Эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэх зорилгоор 3 жилийн хугацаанд төлөвлөгөө хяналт шалгалт хийхгүй бөгөөд иргэн аж ахуй нэгж байгууллагын өргөдөл, хүсэлт, гомдол мэдээлэл ирэхгүй байгууллагын шийдвэр байгаа тохиолдолд төлөвлөгөөт бус хяналт шалгалтыг хийхээр заасан. Мөн төлөвлөгөөт бус хяналт шалгалт хийхэд зөрчил илэрсэн бол тэргүүн ээлжинд зөвлөн туслах, сануулгах шинжтэй албадлах шаардлага хүргүүлнэ. Түүнчлэн энэ хуулийн үйлчлэх хугацаа дуусны дараа төрийн хяналт шалгалтыг нөхөж хийж болохгүй байхаар зохицууллаа. Гэхдээ энэ хуулийн зохицуулалт нь Монгол банк, санхүүгийн зохицуулахороо татвар, гайл, нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгал, хүүхэд гэр бүл хөгжлийн асуудал хариуцсан эрхгүй байгууллагаас хийх хяналт шалгалтанд хамаарахгүй болно. Мөн энэ хууль нь төрийн байгууллага, төрийн болон орон нутгийн өмчөд түүний оролцоод хуулийн этгээдэд төлөвлөгөө хяналт шалгалт хийхийг зогсоох үндэс болохгүй юм аа. Зарим төрлийн хяналт шалгалтын үйл ажиллагааг түр зогсоох тухай хуулийн төсөл батлагдсанаар энэ хуулийн үйлчлэх хугацаанд бизнес эрхлэгчдэд хяналт шалгалтын улмаас учирч буй дарамтыг хөнгөвчлөн тэдгээрт мэрэгжил арга зүйн зөвлөгөө туслалцаа үзүүлдэг хяналт шалгалтын эрхцүүн орчин бүрдэхэд тус нэмэр болно гэж үзэж байна. Хяналт шалгалтын үр дүнд шууд торгууль ногдуулах бус эхлээд зөвлөн туслах шинжтэй албадлах шаардлага хүргүүлэх нь хяналт шалгалтын байгууллага иргэдэд илүү ойр байж тэдэнд үйлчилгээ үзүүлэх туслах дэмжих чиглүүргийг хэрэгжүүлдэг болох ач холбогдолтой гэж үзэж байна. Улс Их Хурлын дарга эрхэм гүшүүдээ зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг зогсоох тухай хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийн төслийг хэлц хэсгийг шийдвэрлэж ихийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын орны санал төгөлтийг Улсын Их Хурлын гишүүн нийгмийн бодлогын байнгын орны дарга Мөнхөөгийн оюун чимэг танилцуулна. Эндэрт турж байна.